тусгай хамгаалалттай бүсэд амьдарч байгаа малчтын өвлжөө хавржааны газар орох уу? Энийг одоо яг яаж зохицуулах вэ? Ер нь бол одоо хөдөө энэ тусгай хамгаалалттай газар амьдарч байгаа малчтын зүгээс ямар хүсэл тавьдаг хөхтэй зэрэг ядаж энийг өвлжөө хавржааны газрыг нэг баталгаажуулж нэг гэрээ гэрчлэгээ авах ийм их хэцүү орчин одоо бүрдүүлж өгөөч гэдэг зүйлийг байнга яриад байгаа юм аа. Тэгээ энийг одоо энэ хуультай бас тусад нь өргөн бариад хамтдаа хилцээд явуучих юм боломж байгаа болов уу? Энийг судалсан уу? Энэ дээр бас одоо хууль санаачлагчд болон энэ газрын харилцаа, одоо зураг зүйн газрынхан за хөдөөж хүнсдэж хуй амынхын ямар бодолтой байгаа вэ? Энэ асуудлыг яг зөвчлөхгүй бол энэ тусгай хамгаалалттай газар дээр чинь юм тариад аж болохгүй. Бас төвхтэй асуудал үүснэ л дээ. Гэтэл одоо тэнд 40 одоо хүмүүс өвлжээ хавржааны газартаа ингээд суурш мөл ингээд ажиллаад амьдраа яваад байдаг. Энийг юу яаж зохицуулах вэ? За, асуулт нар үлээ. Хууль санаачлагч хариулаад дараа нь ажлын хэсэг нэмээд хариулчаараа. Тусгай хамгаалалттай газар нутгийн тухайн хуульд өөрчлөлт асуудлыг бол засгийн газрын хэмжээнд ямар хувь байдлаар авч үзэж байгаа талаар ажлын хэсэг нэмж хариулна шүү. За, за хууль санаачлагч Ядамбин Батэрдэн асуулт нар үлээ. За, энэ газар тарилттай холбоотой бүс нутгийн гишүүд гээд яг энэ өнцгөөс нь бас харж болохгүй юм аа. Ер нь одоо бид нар чинь энэ газрын илэгдэл, бэлчээрийн илэгдэл, тэгээ мал аж ахуй гэдэг мал аж ахуй бол Монголын одоо гол үндсэн суурь бол байдгаар байна шүү дээ. Тэгээ цаашдаа энэ мал аж ахуйгаа тэжээх энэ наманд нь хийх өвс тэжээл юм нь олдохгүй болчиход байгаа шүү дээ. Энэ өнцгөөсөө л хараад байгаа юм аа. Хамгийн гол нь тэр говийн бүс ч гэсэн одоо тэгээд улмал одоо илэгдэл урмал тариа авах одоо халан авах юм боломж олцсон маань улам л хонсдоод байгаа шүү дээ. Тийм болохоор малынхаа аманд хийх, малаа тэжээх ямар нэгэн байдлаар тамил урмлаар одоо баяжуулах тижээлийн урмал одоо тариалах, малдаа өгөх, малаа тэжээх гэсэн энэ өнцгөө бол өдөө дөрөв цаашдаа бол явна. Одоо малдаа малчд бол ер нь инлүүгээ хардаг болчоод байна шүү. Ер нь одоо жоохон тийм суурин малгаа луга орж ийж тижээлэг малаа тижээдэг болох хэдэр гэсэн энэ өнцгөөс нь харж одоо энэ хуулийг бол санаачилж байгаа маа гэж. Тэгэхээр тусгай хамгаалалттай газар байна уу, хаана байна? Тэр тухайн одоо хуулийнхаа дагуу газрын тухайн хуулийнхаа дагуу өвлжээ хавж байгаа газрыг сумын одоо иргэдийн хурлаар батлуулаад сумын засаг дарга олгож байгаа шүү дээ. Тэгээ энэ хуулинд бол нэг их хөндөөгөө явчихж байгаа. Нэгэнт одоо тэнд шаардлага байгаад одоо сумын иргэдийн сумын одоо засагчаанаас энэ газар нь олгож л байгаа бол тэр газараа зөвхөн одоо малаа мал биш ээ. Мал малхаас гадна олгож байгаа бол тэр олгогдсон газартаа бас нэг тодорхой хэмжээ нэг га газартаа бол бас эзэмшээ тэндээ бол урмал тариа одоо жимс ногоо термил урмлаа тариад ингээд аж ахуйдаа эрхлэх боломж болцоог нь олгох. Энэ өнцгөөсөө л энэ олж иж байгаа шүү. Энэ хуулийн гол лог нь бол. За одоо яг тэр юутай холбоотой хуулийн төсөлтөө одоо зөрчилдсэн зүйлүүд байна уу гээд ямнаас хариулна уу гэж өсч өгтэй. За зочин танилцуулъя. За байгаль дэлтэд залуусын чуулга уулзалтад оролцохоор 21 аймаг 9 дүүргээс ирсэн хүүхд залуучуудын